Зэвсэгт хүчний жанжин штаб цэргийн дуу бүчийн эрдмийн чуулга хамтран анхудаа зэвсэгт хүчний тэргүүний гэрээ цэрэг болон хугацаа цэргийн алба хаагчдын шинэ жилийн баярыг хамтран тэмдэглэлээ. Эр цэргийн алба хаах хугацаанд залуус хүний үг даадаггүй болохоос эхлээд амьдралд суралцсан. Эх орон эцэг их өөрийнхөө өмнө өндөр хариуцлагатайгаар үүрэх амьдралын хамгийн том шалгуур болдог гэдгийг энэ үеэр онцолсон. Ийхүү Монгол улсын батлан хамгаалах салбар гэрээт болон хугацаа цэргийн алба хаагчдаа хүндэтгэл үзүүлсэн нь тэднийг цэргийн албандаа хандах хандлагад эергээр нөлөөлж байгааг хэлсэн юм. Үнэхээр цэргийн алба бол хэрэгтэй юм байна. Хүнд хэрэгтэй байдгийг маань эх орон хэрэгтэй юм байдгийг гэдгийг энэ сайхан ажил үйлсээр тэргүүлж байгаа залуучуудаараа дамжуулж сурталчлах иргэн цэргийн хоорондын харилцааг бэхжүүлэх гих мэтчлэн арга хэмжээнд байна. Нөгөө талаараа бас одоо юуны төрөнд мэдээж одоо ажлаараа шалгарсан албаараа шалгасан залуучуудаа урамшуулах, биднийг одоо бусдын үлгэр дуурайл болгох энэ бол өөрөө их чухал. Зэвсэгт хүчний гэрээт болон хугацаа цэргийн алба хаагчид инх цагийн зэвсэгт хүчний хуулиар хүлээсэн үүргээ биелүүлж цэргийн эрдэмд суралцахын зэрэгцээ инхийг сахиулах ажиллагаанд үүргээ гүйцэтгэхээр ирсэн. Цэргийн алба хаах хугацаанд анги байгууллагаасаа онцгойр нь шалгарна гэдэг амьдралд нь мартагдчгүй арга хэмжээ болж байгаа гэдгийг хэлж байлаа. Цэргийн албанд татагдхаас өмнө бүжгийн багш хийдэг байсан байгаа. Тэгээд гинц шийдвэр гаргаад өөрөө одоо дүүргийнхаа хорон дээр очиж зарлангаа аваад өөрөө цэргийн алба хаах хэрэгтэй тааж байгаа. Анги хамт олноосоо одоо шилдэгэр тодроод уг шинжлэх арга хэмжээнд орж байгаадаа маш их баяртай байгаа. Өвсөн аймгийн татагд зэрсэн хөвд ёо. Сар болголт шилдэг байдаг шүү дээ, дөрөвс нь шалгуулдаг. Тэгээд 2 сар дараалал авсан. Цааш дүүрэн цэргийн хүн болох гэж бодож байна. Эх орны өнцөг булан бүрээс өргөдөн ирсэн цэрэг дайчид баярын ширээний ард шинэ оноо өгтөн 2018 оныхоо амжилт бүтээлийг үнэлүүлж батлан хамгаалахын сайд зэвсэгт хүчний жанжин штабын удирдлагуудаас шинэ жилийн баярын бэлгээ гарт авсан. Цаашид оны шилдэг гэрээт хугацаат албаны байлдагч шалгаруулах цэргийн шинэ жилийн баярын арга хэмжээг уламжлал болгон тэмдэглэж байхаар боллоо.